За баярлалаа. Хөрлөөтр гүш юм байхгүй байна. Энэ за энэ зээлийн хүүг бууруулах асуудлаар олон бичиг баримт гарсан, олон санаачилгууд гарсан. Тэгээ хэрэгждэггүй гэсэн одоо шүүмжлэлүүд байнгын хорон дээр бол зөндөө яригдсан. Зээлийн хүүгийн дээд хязгаарыг одоо тогтооно гэдэг ажлын хэсгийг би өөрөө ахалсан. Ер нь бол одоо зүгээр аргаа барсан зүйлүүд л те. Дээд хязгаар тогтооно гэхлээр нэг захирхалт явуулах чинь нэг төр гээд. Уу одоо хэрвээ үнэхээр л одоо буучхаар байсан бол сүүлийн одоо 25 жилийн дотор буухал ёстой байхгүй. Зөв зарим хариулж байгаа хүний хариултаа сонсоход бол харин ч буусан шүү. Буугаад одоо эн чин 18% та болчиход байна гэд. Тэгээд дэлхийн одоо бараг маш өндөр зээлийн хүүтэй болсон. Тэгээд яаж буцаад өрсөлдөх вэ? Буучаад ийсэн гэдэг чинь л үртлөөр асуудал байна шүү дээ. Тэгээд хүмүүс одоо их хурлын гүшүүд болоод бусад хүмүүс чинь аргаа бараад зээлийн хүүгийн дээд хязгаар тогтоох хэвээр тэрийгээ дагаад одоо хадгаламжийн одоо хүүг бууруулах хэвээр ийм шүү гэдэг бас хэлий. Түүнээс биш тэгэл нэг та нарын ярьж байгаа тоог юм уу? Макро эдийн засгийн төвшингүүдийн ойлгохгүй байгаа даа биш шүү дээ. 25 жил сонссон учраас залхаж байгаа. 25 жил наад тоонууд чинь хараа сонсоод үзүүлэлтүүд чинь одоо сонсоод итгэчих болов гэж хүлээгээд. Тэгм учраас тэгээд дараа бараа зээлийн хүүгийн дээд хязгаар тогтоох ёстой гэж гүшүүд ярьж байгаа шүү. Энийг бол одоо ойлгох хэрэгтэй. Дайн байлдаантай улсаас илүү зээлийн хүүтэй гэдгийгээ одоо бид өөрсдөө мэдж байгаа шүү дээ. За энэ стратеги төлөвлөгөөний 2-ын 1-ийн 3-ыг би бас эргэж харах ёстой гэж үзэж байгаа. Банкны зээлийн 2 дахь захыг актив удирдлагын үйл ажиллагаа дээр үндслэн хөгжүүлэх зорилгоор одоо байгуулах байгуулна гэж. За энэ бол банкны чанаргүй зээлүүдийг нэг газар төвлөрүүлнэ л гэсэн үг. За энийг бол би өөрөөр протоколд үлдээ гэж одоо ярьж байгаа л баяр. Эдийн засгийн байнгын хороонд аргын үед бол дэмжээгүй. Эхний болон дараагийн хэлцүүлгүүд дээр бас одоо эргэж харах ёстой, үг өгүүлбэрийн хувь засах ёстой. Энэ бол цаашдаа бол одоо маш зүг авч явахгүй бол маш одоо буруу зүйлүүдийг араасаа дагуулах маш аюултай. Маш олон одоо жил олон одоо хүмүүс араас нь үйлчлэлд бүтээгүй зэйлүүдийн л асуудал шүү дээ. Тэр барьцаа хөрөнгөнд гэсэн зах зээл дээр үнэлэгдэхгүй л юмнууд одоо энэ юм дээр чи ирнэ. Хэрвээ барьцаа хөрөнгөнд зах зээл дээр үнэлэгдэж байгаа бол тэр банкн дээр шийдэгдчихдэг байхгүй юу? Тэр чинь тэгэл хугацаа дуусаад бараг нэг өдрийн дотор шийдэгдэн шүү дээ. Барьцаа хөрөнгнүүд нь шаардлага хангахгүй юмнууд ч л наад одоо савнд чи ирнэ. Тэгм учраас энийг бол одоо эргэж харах ёстой. Би бас ажлын хэсгийн ахлагчтай бас нэлээд 2-3 удаа санал солилцож байгаа. Энэ одоо Монгол банкныхан болоод энэ хүмүүстэй бас өрөөндөө 2-3 удаа ярилцсан. Энэ асуудлаа бас эргэж харах хэрэгтэй. Их хурлын дарга болоод эд дарганаас ч гэсэн бас анхаарал таах ёстой асуудлаа гэж үзэж байна. Баярлалаа. За, чухал сануулт хэллээ. За дэлгэр сайхан гişүн асуултсай.